тиш фарат гурван үдер биш мөрмөө тосамхан гархын орн тоосон бурхтын дэйди номын бүтээлээс төрсөн тэр нь бүтээл түүнийг мэдсэн шүтгэцгийн тул ий бэр бодсоны бүтээл нэг тайлбарлан үзүүлье. Алтгоё бэр хчүлээ очвол энэ сал онгоцноо. Суусан энэ үед ашаад гархарчлан гин зовлонгийн далаагаас үр хийгээд бусдын гит хийхин тул метраш үгүй өдөр шин сонсох санах бэслэгаха бэслэгах нь бодсоны нэгэн гарын авлагмоо. Уран садын гинзэг шунан тачаах нь өөрийг ус мэд хэлбэрүүлэх Оршиг дайсны зүг дууралтын хэлгэнийх нь гал мэдүүлэлцэх авах гэхийг умар томох гин ихээр харах хуйд автах авын үтгийг орхин нотхон бодсодны нэг гарын явлаг мөн алив могод орноос өөрийг чөлөөс нордис ванис саарс алгсангүй санаа огцом алгсангүй санаа самуур умтгай үгээр буйны сэтгэл аяндаа арилдах ухаан сэтгэснээр номдор ихтгэл төрөх аглыг шүтгэн бодсодны нэг гарын явлаг мөн өнөө даган ханилсан садан хийгээд нөхтөөс нэг гэр хаагцах өчнөө зовж хураасан эдэд лэн орхох зочин сэтгэл төр буудалсан биеийг орхин одох нөхөн энэ насан чүтгийг хорхон бодсодын нэгэн гарын амлаг мөн нөхөрлөөс гурван хор болон маривдах сонсох санах бислэгхэн үйл доройтох асархуй хийгээд нэг үсгүй үгүй болох саар муу нөхрийг төвчгэн бодсодын нэгэн гарын амлаг мөн шүтснээр гэм барагдах Эрдэм шинийн сар мэт ариутах буйны садан түүний өрийн биеэс илүү эрхэмлэн барих нь бодсод би нэгэн гарын явлаг мөн өөрөө ч бас орчлон гэн гандал машид бүлэгдсэн ертөнцийн тэнгэр хэнийг аврын чадах тиймийн тул гурм гуй авралын орон шух гурм эрднээс өгч сэтгэлээр аврал ирэх нь бодсод би нэгэн гарын явлаг мөн тийш вибрх муу цайны зовлон бүхэн нь хилэнсэд үүлийн үр хэмээн чадагч бурхан барь намсан тул амин толгоч хилэнсийн үүлийг хизээчүүл үүлдэх нь бодсод би нэгэн гарын явлаг мөн хамаг гурван нүртэн цэн амгалан жаргал нь хизээч үл урах нирваны дээд амгалан кичэн бүлэн сонирх нь бодсод би нэгэн гарын явлаг мөн эхлэл үеи цагаас надад энэрэлт их болсон гэдгээр өмтөд зовх хөгөөс би ганц би өөрөө амгалангаар юу хийх вэ тиймээ тул хоошгүй амт нэг гэтлэх төгс бодийг сэтгэлийг төрүүлэх нь бодсод би нэгэн гарын явлаг мөн хамаг зовлон бүхэн ганц өөрийн амгалан хүснээс гарах Харин төгс хийгэрсэн бурхад бусдад амгалан гүснээс гарах. Төрх тиймэн тул өөрийн амгалан бусдын зовлон авах сэтгэлээр үнэнхүү арилжих нь бодсод би нэгэн гарын явлаг мөн. Хин нэгэн бэр хомхоо сэтгэлийн ирэхээр хураасан мэдлийг хулгайлахыгээд хулгайлуулах дор түүнд бэр өөрийн эдэдлэл 3 цагийн буян бүхнийг зориулах нь бодсод би нэгэн гарын явлаг мөн. Өөрт гэм алдаа өчүүхэн үгүй атал өрөөд босод толгойг тань таслах боловч энэ нь нэгэс хин ирэхээр түүний хитэнцгийн үрийг өөрт авах нь бодсод би нэгэн гарын явлаг мөн аль нь зарим нэгэн өөрийг элдв яруу бусаар хеди бүхий газар орноор хэрэм муулууч асхуй сэтгэлээр түүний хариу тэр хүмүүний хэрмийг өгөх нь бодсод би нэгэн гарын явлаг мөн гэн нэгэн бээр хорсон осны дунд гмиг уудлан асар муугийг өгөөд байс түүний буйны садан багш хэмээн сүслэн мөргөн бодсод би нэгэн гарын явлаг мөн өөрийнхөө мэдээ хэрэглэн асарсан нэгэн байр өөрийн дайсан мэд үзвч өвчин дэнэлсэн үрийн асрах их мэд үлэм сэтгэлээр түүнийг асар нь хайрлах нь бодсод би нэгэн гарын явлаг мөн өөртөө адил сацуу эсвэл дорд нэгэн амтан байр омог дэрэнгийн ихээр өөрийг дормжлон мууш авч өөрийн багшийн адилаар түүнийг оройдоо залан сүсгэлэх нь бодсод би нэгэн гарын явлаг мөн Ахаа амьдрал ядуу бөгөөд ямагт хүн басамжлуулж хүчээр хатуу өвчнөөр шаналлах хийгээд аз сэтгээрээр хорлогдовч амтан бүхний хилэн цовлон өөр таван үл мох нь бодсодны нэгэн гарын явлаг мөн үргэл сайнаар мактагдж олон амтан оройгоор бүхийж эдийг сахиж бисмэн тэнгэр буюу намсраа бурхны айдланд эдэдлийг олсон эдийч орсонгийн цог өчрөлн шим үгүйг таниад хизээд омог үгүй орших нь бодсодны нэгэн гарын явлаг мөн өөрийн өслөг сэтгэлийг ис намхатхуваас Нэгэн гадаа дайсны намхт хувч дахин өөрлөнг гарах тул асгүй хийгээд нэгүсгүй цэргийн өмгөр өөрийн сэтгэлийг намхтах нь бодсодны нэгэн гарын амлаг мөн. Хүсэл өдөө хорнон давста усны ятал хэдий ч нэ түүний гэтлэн дээ хэрэ түүгээр сангах нь нэмэгдхийн тул шунал тачаалыг ихсгээд тавар бүхнийг учирсан дараа төвчгийн бодсодны нэгэн гарын амлаг мөн. Юмс хэрхэн үзэрдвч тэрэн сэтгэлээс гарах Сэтгэлийн угаас сэтгэлийн төрөлөөс тусдаа чанарт тул юм сэрхэн оршихыг онд таньснаа үзэгдэг үзэгдэл үзэг сэтгэлийг үнэндүүл баримтлах нь бодсодны нэгэн гарын явлаг мөн. Сэтгэл зохистой алив зүйлтэй очир бас хэдий тэр нь зун цагийн солон гадил сонин үзэгдэлтэй харагдавч
түүнийг өрөмдөл үзэх бөгөөд шунал тачаадыг үлдээх нь бодис бий нэгэн гарын авалгамаа. Эрдэм зовлон зүүдэн дүр ач үх адил бөгөөд эндүү ийм үзэг бүхний үнэн баримтлах нь тусгүй гарц тул үйл зохилдох муу нөхцөлөг очихын цаг түүнийг эндүү хэмээн үзэх нь бодис бий нэгэн гарын авалгамаа. Гэгэрдийн хүсвэс бие жүрх хэрэгтэй бол бас гадаад зүйлийг үүлхийн хэрэг юм. Тиймээ тул үүлийн ач үрийг хордохыг хариу тус үл эрэлтсэн өвлгийг өгөх нь бодисдийн нэгэн гарын авалгамаа. Ёс зүйн зарчим үгээр сахил самаар үгээр өөрийн хэргийг үл бүтээж өөрийн хэргийгч бүтээж үл чадах бо авас бусдын хэргийг бүтээн химээх нь инээдэм найдан болох тул орчлонгийн эрдэм санаа дуршилгүйгээр сахил самаарыг батад сахих нь бодисдийн нэгэн гарын авалгамаа. Бодисд ба нарийн их буйнд зорих ба Хордод хүрэгч дэгээр нь эрдний гуусан луга адил тул бүхэн дайсагнахыг нэгдүүлэх үгүйг төвчээрийг дадуулсан бодисдийн нэг гарын авалгамаа. Зөвхөн өөрийн тусыг бүтээх шарвака барадига бутанар боловч толгойдөө гарсан төмрийг унтарах мэд ихэд хичээхийг үзээр төрөлдсөн хамаг амтны тусад эрдэн бүхний их сурвалж болсон хичээнгүй суурцах нь бодисдийн нэг гарын авалгамаа. За өнөөдөр интернетээр холбогдсон бүх хүмүүс бүгдэнд нь маш их баярлалаа. Та бүхэнд бүгдэнд нь даши дэлэг өнөөдрийн амгалан айлтгая. Амралын оршууд баттай шүрсэн үлэмжийн үслээр Нисваниста хамтлаг сэтгэлийг дарж чадхыг танин мэдээд дөрвөн орны дөрвөн тэг шагуулсан бэлтгэлээс давах сэтгэлийн төвлөрс суралцсан бодисдийн нэг гарын авалгамаа бидгэнгүүгээр бусад таван чандаа төгс гээдний хутгт хүрчүүлж чадах тул уран арга төгөлдөр бөгөөд гурван орны буруу үл үзэг бэлгүүний чандд хүрэх нь бодисдийн нэг гарын авалгамаа. Өөрийн эндүрлийг өөрөө шинжил байс номтны дүүрэ ном бусыг үлдэж болох тул үргэлжид өөрийн эндүрлийг шилжин арилгах нь бодисдийн нэг гарын авалгамаа. Нисвансин ихэр бодисд ба бусдын гимиг дурдан өгвөл бэс өөрөө ямах доройтох тул их хөлгөнд орсон бодглолын гимиг өгөх нь бодисдийн нэг гарын авалгамаа. Олц үндлийн их багаар өвөр зуура тэмцэлд бэс сонсох санах хийгээ бэслгах нь доройтохын тул өвөглийн эзэн өмөг садан өөр бусдын гэрт өмчлөн тачаахыг тавьчих нь бодисдийн нэг гарын авалгамаа. Бусдын сэтгэлийг холтгон хямруулгач ширүүн үгээр бодисдын явдал ёс доройдох тул бусдын сэтгэлд үл зохилдох ширүүн үгийг тэмчгэн бодисдын нэг гарын авалгамаа. Нисванист татвас ерөндгөр буцаахад бэрх болох тул анхаарал сэрэмж төрүүлэн ерөндгийн мисийг барьж тачаал тэргүүтээ нисвансыг төрсөн даруй дарах нь бодисдын нэг гарын авалгамаа. Догчл бас хаан явж юуг өгүүлвч өөрийн сэтгэлийн ахуй ус ямар байна хэмээн өргөлжид дурдал хийгээд сэрэмжийг агуулсна. Бусдын тусад чамдах нь бодисдийн нэгэн гарын авалгамаа. Энэ мэт хичээлээ бүтээсэн буян бүхнийг тоошгүй олон наддны зовлон арилгахын тулд гурван орныг таньсан машид ариун бэлгүүнээр гэгэрлийн утаг зориулах нь бодисдийн нэгэн гарын авалгамаа. Сутар болон тарин шастарт үзүүлсэн утаг хийгээд дээд төрлөктөн нарын айлбарыг даган барайд бодисдийн энэхүү 37 гарын авалгыг бодисдийн мөр дотогчдын тусад найруллаа. Ухаан дорд бөгөөд эрдэм хомс тул олон мэрэгдийн тааллыг баясгах утгын үгүй алч судар хийгээд дээдсийн сугаас шүтсэн тул бодисдийн гарын авлага эдгээр нь эндүүр л үгүй хэмээн сэтгэнэ. Тийм боловч бодисдийн агуулах явдлууд нь оюун дорд миний мэдэд гүм бөгөөд ойлгоход бэрх тул харшлага хийгээд үл байрлах тэргүүтэй гмийн чуулганыг дээд зүйлээр хүлцэн зойх нь үүнээс сурах буйна. Амтан бүхэн өлөмжийн чангуу хийгээд янгуух бодисдэглээ сансар болон нирваны хязгаар хизээч үл орших итгэлт авалогтишвара буюу жанасыг бурхан зугаа адил тэгш болдугаа. Өөрөнг хийгээд бусдын тусад иш ухааныг өгүүлэгч багш тон ховор тогмэ бээр нүрчүүгийн эрэчин агуй түүнийг найруулан зохиов. Çok sağlıklı bir dondu. Ben böyle. Ve tam evde daha doğdu. Dedi. O.
баар яти. Энэ мидэл тэд дуумаа дуумаа тэр дуумаагаан мэдэ. Та сэм чэдэ. Доди чэдэн каранзоос. Доди чэдэн каранзоо катэн карама сол. Намгэн во сэмни вэ чэдэ сэмди чэдэ сол. Чэ татва зо ба чэ. Сэмди чэдэ сол сэмни нимо хагона. Ни чэ дуо. Ни гни чэ сэ сол на. Ни чоа мэ ба дан горпэ ма нуле. Тэ мдарва. Тэ лас ва тэ нам дэ ба. Ма чэ тэ бэ дан мо тэ лас ва тэ ди. Тэ ха го дэн чэ чоа мэ ба дэн чэ ба тэ ди. Ни чэ дуо ён жари дор ди ко тэ. Тэ дуо ён тэ сажа чэ мэ. Чугэ нимо сажа ги до сажа чэ дэ. Та тэ чугэн котэ ни ё дэ сэ лэ чэ тэ та тэ ди ба тэ бу ё ээ. О чэ бу дэ лог дор дэ ни сажа чэ ро ё ээ. 아니면은 세부 내려오도 도와드린 건데 당시 나도 니브랑이 고 하고 그랬나 예비 저지 하고 예비 저강이 오 예비 저 랍리스 랍을 또 삼세스 여기 잠을 자리 다리스 다리 뛰는지니 아니 뭐가 다라고 누구가 치마 이물 이걸 뛰다 하자 나 산재 집이 뭐 되는지 왜 되는 나만 집이 되는 소문이 들었어 이거 그래서 람만용 기타는 가져가서 오가 토토 찾아주고 있는 거 어디 그러면 이게 체접사주잖아 요리 딱들이 체접사는 누구만나나지 지금 뭔가 됐어서 저거 그 미주고 저거 이제 탐지기 써고 요리 누구만나지 야고 하고나 이렇게 했더니 내가 그럼 주디는 배치 못 변기래지 Dhamma friends, we come back to the supplication prayer on the fivefold path of Mahamudra. And so we left off, you have the English translation on page 2. Таун гишүүн Махамудрын соёхол тайлбарх. Номо эргээд үргэлжлүүлэн тайлбарлая. За тэгэхээр Махамудра гэдэг энэхүү ном маань ингэдэг бүх номын бурхан багшийн гацсан бүх номын жинхэнэ зүрхний шим басан ном юм аа. Гэр энэ дээр бас айдсан байгаа тэр өөрийн сэтгэл огтргуул уу гэдэлээ цоосон чанартай бас хязгааргүй уучим асар ариун айдсан байгаа. За тэгээд түүний утга нь ялангуяа хоолн гэдгийн утга нь юм байх гэж. It's empty and we can't really find any substance. Тэр энэ дээр хэрвээ хоол юм бол түүнээс яаж хэм гарах юм бэ гэдэг асуулт гарч магадгүй. Тэгвэл тэр эцсийн мөн чанартай хоолн гэдгийн цаад утга нь тэр чанарыг хэлж байгаа. Тэгэхээр чанар гэдэг нь юм бэ гэхээр зэрэг тэр бэлэг ухааныг хэлж байгаа. Тэм учраас тэрхүү бэлэг ухааныг бурхан багш өөрөө ухаарсан. Тэгэхээр хоосон чанар гэдгийн цаад утга нь юу вэ гэвэл огт оргүй гэсэн санаа. Огт оргүй буюу огторгүй гэсэн үг. And that's actually something I have not really shared before. My guru Би та бүхэндээ бас нэг нийт бас урд найлцаагүй нандин уулзсанаас хуваалцъя. Миний өөрийн Ачит Лам багш in that section called the five essences Ачитлам багш гүрү чимэд дөржэй гэдэг багш маань гуя самажаа буюу самдын таамтраас маш нарийн овчсыг надад хайрлсан. За тэрхүү самдын таамтрын овчсонд бол энэхүү таван гишүүн Махамудрын маш нарийн гайхамшигтай овчсыг альцсан байдаг. За тэгэхээр энэ дээр таван гишүүнд гэдгийн цаад утсан юм бэхэл зүг хүний өөрийн биеийн энэ гадаад махбод энэхүү махбодод So there's many different essences. За энэ дээр бол дулаан мөн сэтгэл гэсэн энэ гурван зүрийг альцсан байгаа.
Гэр энэ дотроос бол түүний бие дулаан гэдэг мань юу гэсэн үг вэ гэхээр зэр хүний амьсгалыг хэлж байгаа. Хий гэдэг нь болохоор амьсгал ороо тэр цаанаасаа хий амьсгал гэдэг бол хий. Тэгээд цаашлаад хүний өөрийн бие гэдэг мань юу гэсэн үг вэ гэхээр бие гэдэг бол дулаан. Дулаан бүлээн эрчмийг агуулж байгаа. Харин сэтгэл гэдэг бол өөр Охтургүй. Охтургүй буюу одоо энэ хаосын чанартай гэдэг. Энэ гурван махуудыг агуулж байгаа гэсэн үг. Ганьи цаад утга нь болохоор за дүн төглий буюу судал тусал хийн тухай ойлголт юм аа. Тэгэхээр тэрний цаад утга нь юм бэ гэхээр тэр охтргүй гэдгийн цаад утга нь өөрөө сэтгэлийн уг амин чанарыг хэлж байгаа. Тэгээд тэрхүү амин чанар гэдгийн цаад утга нь бол маха мудрай. Тийм учраас мэлра богч гэсэн тэрхүү сэтгэлийн өөрийн цаад уг язгуурыг таньсан тэр нь юм бэ гэхээр зэрэг өөрийн сэтгэл гэдэг бол ерөөсөө эцсийн мөн чанартай нэгэн амттай ямар нэгэн амт байна гэхээр зэрэг өөрийн сэтгэл мөн бэлэг оюун хоёр нэг юм аа. Мөн Вачиркилай буюу орчир төр бурхны бэлтгэл номон ч гэсэн бас энэ талаар маш нарийн айлтсан байдаг. Сэтгэлийн үг язгуур гэж юу юм бэ гэвэл их гэрэл гээ. Хэрвээ тэр өөрийн сэтгэлийн үг язгуурыг үнэхээр гэрэл гээ гэж таних юм бол түүний цаана мунхгийн үг чанар мөн чанар босон мунхгийн үг язгуур болсон харанхуй байхгүй болно. Тийм ч учраас Саманда Бадар бурхны хүчит ёроод номонд бас айлтсан байгаа. Энэ юу гэсэн бэ гэхээр хүн өөрийнхөө сэтгэлийг буюу эрэгба. Эрэгба буюу тэр өөрийнхөө оюуныг үнэхээр бурхан гэж таних юм бол та бурхан юм. Харин бурхан гэж танихгүй бол энэ самсара буюу самсарагийн 6 зүйлийн амтны төрөлд эрэгдэн тэнэж яваа нэгэн бодгол юм аа гэж айлтсан байдаг. Тэдгээр бүгдийг бид маш сайн ойлгох хэрэгтэй. Өмнө гарсан маш олон гигэн дээцүүд болон махасидаа нар яг эдгээр бүгдийг ухаарсан учраас өөрийн сэтгэлийн үнг язгуур жинхэнэ окторгүй юм. Тэр окторгүй мэд мөн чанар нь өөрөө их бэлэг бэлгүй юм аа. Үүнийг л ухаарчих юм бол үүнийг л ухаарх юм бол бүгд төгсгөлийн хотгий болох боломжтой гэсэн үг. Тэгэхээр энд юу гэсэн үг вэ гэхээр зэрэг бидний энэ 5 мах байд буюу гадна талд үзэгдэх 5 мах байд өөрөөсөө ургасан мэт харагдаж байгаа. Гал, шороо, ус, хий, охтургүй гих мэт энэ 5 мах бол өөрөөсөө өөрийнхөө мөн чанараасаа ургасан, мөн чанараасаа бүтсэн. Гэвч тэдгээр бүгдийн цаад мөн чанарууд бас хоосон чанартай элбэг мэт юм а гэдэг гуя самача буюу самдын тандрат энэ мэтгэн айлсан байгаа. Тэр эдгээр бүгдийн энэ 5 мах бод нь эцсийн мөн чанартай юунд тураагддаг вэ гэхээр окторгүй мах бодод тураагддаг. Окторгүй мах бодод уусна шингэж үгүй болдог. Тэрнтэй адилхан бидний өөрийн энэ гадаад 5 мах бод болсон гадшороо ус хий гэсэн 5 мах бодоос мөрдсөн энэ өөрийн бие маань өөрөө эцсийн окторгүй мах бодод тураагддаг, сэтгэлдээ ураагддаг. За гүр өмгөөчэйч гэсэндээ өөрийн мандараба мандараа гэдэг тагнэ. Тагнь маш гайхамшигтай тийм урт насны маш нарийн өвчсийг айлтсан байдаг. Тэр мэтлэн урт насны өвдөс насны тэр авшиг айлтсан учраас мандараа тагнь болон гүр өмгөөчий айл нь хоосон чанар номын агаар чингэхтэй 5 махуудын мөн чанар болсон солонгийн бийг олсон юм а. Тэр солонгийн бий гэдэг мань өөрөө юу гэсэн үг гэвэл энэ хязгааргүй урт нас буюу C дүв насны бүтээлийг үнэхэрийн уг язгуур насны бүтээлийн цаад уг язгуурыг таньсны мөн чанар юм а. Тэгэхээр бидний энэ гадаа 5 махад гэдэг бол эцсийн мөн чанартаа 5
өнгийн солонгийн мөн чанартай. Солонгийн бие мөн чанартай, солонгийн лагшингийн мөн чанартай юм аа. Тиймээс бид нар анхнд нь бол энд амгалан гэх эсвэл жаргал гэх эсвэл баясгалан гэх эдгээр бүгдийн цаад утга нь юу юм бэ гэвэл аа нөгөө сэтгэлийн маш сайхан гэгээлэх чанарыг хэлж байгаа. А тэгвэл зовлон гэдэг юм бэ гэвэл зовлон гэдгийн цаад утга нь мунхаг юм аа. Тэр мунхаг гэдэг нь юу юм бэ гэхээр зэрэг өөрийгөө үнэнд барьсан үнэн бус бодол зөв бус бодлыг л хэлж байгаа. Тэр юмс үзэгдэл ч гэсэндээ яг үнэн мөн чанартай. Үнэхээр бодиттой орших боломжгүй. Учир нь юм бэ гэхээр зэрэг юмсын цаад уг чанар ч гэсэн огтургуун махадад хураагддаг. Түүн дэ шингэдэг. Тэгэхээр тэрний цаад утга нь юу гэсэн үг гэхээр зэрэг өөрийн сэтгэл шингэж байгаа маа гэсэн. Өөрийн сэтгэлээс юмс бүгд ингэ цацган гарч ирдэг. Дараа нэргээд өөрийн сэтгэл бүхэд хураагддаг аа гэсэн санаа юм байна. Тэгэхээр энэ тавдан махбод яаж өөрийн биед ингэж бүгд хуралдаж бидний биеийг бүрдүүлж байна гэхээр энэ хин юу юм бэ гэхээр төр зүрэх юм аа. Төр зүрийн бие юм. Энэ төр зүрийн бие маань өөр эцсийн мөн чанартай. Өмнө хураасан буян тэр буйны уг мөн чанар нь бас төр зүр орж байгаа. Мөнх ус орж байгаа шүү гэдгийг сайн авах хэрэгтэй. Энэ бие бол мөнхийн бишээ. Бас арьж үгүй болдог, бас үхэж өрөгдөж үгүй болдог юм юм шүү гэдгийг сайн авах хэрэгтэй.
집을 어디 사야만 받지요. 이런 사례 보는 것도 있고요. 너무나 은혜에 가르치고요. 은혜에 가르치고요. 생기 탐지 강대식 이후에 소화 통하는 다음에 나아지 마서 막 찾아들겠으니 이런 뜸들이 하여 세가 보듯이 갔다 세가면 들어가는 휴아리 그치 조차 잡자는 나도 털터고요 말이 오 하지 때 이쪽 돈이 그 안 하자면 돈이 그 안 하면 돈이 생기자면 되겠네 어 저번에 주는 돈이 생기자면 맞다가 간 놈 되어서 그때에다 드리자 다음에 범이 놀이 속은 산살로 하는 순간이 돈이 그 돈이 되거든 아 이시 돈이 이시 되거든 이시고 이시게 잡은 거요래 이들로비 고아야 보는 거에 그래들이들이 다다니 이 잡지들 가야가 잡거든 다 이 뭐하게 잡거든 뭐하게 이거는 가야서 오늘 이시라면서 그 나서 막 이시라 따서 많이 마디 세가는 요리 속에서 공부를 배우게 따면서 말할 못해 이제 기치시라면서 이분이 우리 누군데 가디 저거도 인봉아 저거 있어 답이 속이 제로 대대체 배신을 로자배 답 배워놨는데 내가 이런 아마고 요리 제가 그게 이제 안 어디 여보 제주 동양이 가장 나한테 저거 잘 봐야서만 늘 뭐지 마디 주로 이게 광풍이 러슬 마디 그런 거나 마 주로 거를 정다 정말 사자치고 이제 봐야 될 때로 차로 마디 그런 거 아니야 이 돈이들 마디들 주로 이게 잘 풀어라 때라 이 돈이 되게 다 마디 주로 이라 하고 봐 그렇고 하고 봐 뭐 남이 뭐라고 자거라 이도 다시 누가 봐 마디 고른가나 나 주력 고를 돌아도 마사자치 보일라 배야 돼 아까도 아 마디 고른가나 나시 고른가나 나이고 돌을 주력 고라 돌을 돌고지 마사자치 보듯이 무거라고 다 아까도 아 사자치 보이지 아까도 아 아까도 왜 아까도 我们说，那地方哪有那地？哪有那有地？这里，那地方哪有那有那有啥意思？哪有那这个东西？这个土路，这个东西，这个土地，大个说，大是我告诉，大我老大说，现在你们给啥用啊？你这。 다자 좀 먹는 거 없으면 제대로 잘 녹을 거 같은데 봐서 책에 기술로 와 이제 매세에 담아서 했다 다 도구리에 강도통이 되는 데야 해버리잖아 이 시대들이 무너지는 데고 무너지 가려야 되는 데다 삼보 좀 무너네 그러면 잡아서 맞다고 또 삼바 세비바 대축을 뛰니 삼바 세비바 뛰게 되지 유리지나 이 람지 다 잡아 당근이 쉽게 당지 나오 잡아들게 럭신지 탐지에 동해를 쌓는 눈이 찹대요. 가지고 탐지 럭신지 눈에 하, 고, 시. 내일 눈에는 눈에는 통구도로 눈에는 기발 싸세. 가지 좀 되게. 눈이 시리오리다. 남았어, 남았어, 이면 눈이 시리오리. 남았어, 이면 눈이 시속으로 말이야. 뭐다, 냠대오리 때. 뭐 쏟아가 눈이 시속으로 놓아. 그치도. 생기상 거리대. 맞아, 세금에 뭐 소화기지 소차 그러고 눈에 소화기 나도 생돈을 무슨 소화를 다 하고 있는데 오 근데 이만 사와 차라리 눈에 들어오나 오 땅에 눈에 내 넣어서는 세금 쓸데득득 쓸을 다 씌워버리 오 들어 눈에 이렇게 장거리 어떻게 하리 가까이 되는 눈이 있어야지 사박 또 장거리 이래 되니까다 이 세금만 재는 이 삼백 등에 이제 하자고 했지 뭐 가리는 소설을 때 다니 시랑 때 맛이 미쳐보여. 대중 볼 때 사바침이지. 저희들이 연애하는 순간에 사바토치 모래에 순간에 얘네들이 사바침이 걔네들이 찾대. 찾자. 누가 나의 가문을 하더니 노아를 돕라. 노아를 돕라. 하구나. 사바
So just before Milarepa had passed away, his disciples supplicated him. Milarepa-г Нирван төр үзүүлэх юм нь олон багш нар, олон шавь нар Миларепа-г таад Нирванд битгий одооч ээ хэмээн маш их сойрхол тавьсан. Гэсэн чинь Миларепа-г гэсэн баа. Миний өрийн бий бол сарны жалг болсон ч миний сэтгэл сарны жалг болохгүй. Өргөж таван моходд шингэсэн хивээр байх болно гэж хэлсэн. Тэгж айсан. Тэрний сар дутуу юм бэ хэр? Жирийн сүнсний ухамсар гэж байгаа. Бидний энгийн ухамсар бол таван моходд байнг ингээд түүнд тачаасан хивээр байдаг. Амун таван махад түгээмэл орсоор байдаг. А тэрийг бид нар энгийн ухамсараар ерөөсөө бэлэг бэлгүүний буюу одоо бурхны бэлэг бэлгүүнийг ойлгоод ирэхээр тэр бэлэг бэлгүүний ухамсар гэвь буюу махамудрын жинхэн цаад уг язгуур шимийг ухаараад ирэхээр махамудрын сэтгэл өөрийн сэтгэл махамудраа болоод ирэхээр энэ таван махадд миний өөрийн сэтгэл түгээмэл оршдгийм байна гэдгийг ухаарах болно. Тэгээ бид нэр энэ бурхан багшийн альцсан маш олон сайхан сургаал номлолууд мөн түүнээс хойш гэгэрсэн олон бурхтуудын сургаалууд эдгээр бүгдийг маш сайн ойлгох хэрэгтэй. Үг өгүүлбэр утга болгоно энэ маш сайн ойлгох хэрэгтэй. Миний өөрийн багш Кембо Минсл Эренбучи гэгэнтэн бардын номыг банк уншдаг байсан. Видео дараа буюу одоо язгуурын багч иргэцэн гэж. Язгуурын багч одоо энэ гүрэн бүчигийн альцсан гайхамшигтай тэр бардын буюу одоо 6 зуурт гэж нэрлдэг 6 зууртын энэ хүн намайг номлог маш сайн уншдаг, байнгын бодож бислэгдэг байсан. Тэгэхээр энэ ингээд сайн ухаарах юм бол энэ 6 зууртад орших тэр агшинд хүртэл бидний сэтгэл хамт оршдог. Тэгэр бидний сэтгэл бол аяндаа угаасаа байглаасаа бидний сэтгэл мөн таван махбодод ялангуяа гадаад оршихгүй мөн дотоод өрийн сэтгэл бүгдэнд нь түгээмэл оршдог. Харин тэнийг бол ухаарахгүй байхад бол миний сэтгэл минийх гэж ухаарсан хэвээрээ байдаг. Нэгсэндээ энгийн ухаанаар, энгийн сүнсний ухамсараар бид нэгээд бодохдоо миний сэтгэл бол минийх, бусны сэтгэл бол бусдын гэж ингэж дандаа ялхамжаатай үзээд байдаг. Харин жинхэнэ өөрийнхөө сэтгэлийг үнэхээр энэ таван махбодд бүгдийнх нь түгээмэл оршдгийм байшгүй гэдгийг ухаархаар
сая 5 мах хотод миний өөрийн бэлэг ухаан яг адилхан төгсөн байдаг юм шүү гэдгийг сая таних болно. Тэгээ бид нар сайн бодох юм бол октургуй мах хот гэдгийг сайн бодох хэрэгтэй. Тэгэхээр октургуй мах хот гэдэг нь энэ 5 мах хот одоо бодийн дотроос хамгийн асар ариун тунгалаг хоосон чанартай орших ганц л мах хот бол октургуй мах хот юм аа. Тэгэхээр түүнийг сайн ухаарах юм бол миний өөрийн сэтгэл яг тэр октургуй мах хоттой адилхан маш тунгалаг, маш сар болхон, маш их гайхамшигтай түгээмэл нээлттэй бас миний өөрийн сэтгэл бол гайхамшигтай гэрэл гэгээтэй юм байна шүү гэдгийг ойлгох хэрэгтэй. Үнийг ухаарах хэрэгтэй. Энэ бол бүхэл юмсын юмс үзэгдэл болгоны буюу чой тамжид гэж нэрлэсэн юмс үзэгдэл болгоны уг язгуур нь энэ юм шүү дээ. За мөн бас бардын номд бас альцсан байгаа. Тэгээд тэрхүү зурдын хавцгаас гэдэл хүн ном байна. Мөн гөрөн бүчигийн альцсан зурдын номд альцсан 6 зурдын тухай номд бас альцсан. Энэ юу юм бэ гэхээр хэрвээ эдгээр бүгдийг харуул. Энэ 6 зурд миний өрийн сэтгэл яг агшин болгонд нь байд юм ашиг байна. 6 зурдад аль алинд нь миний өрийн сэтгэл төгсөн хэвээр явдаг юм байна шүү гэдгийг л сайн ухаар. Тэх юм бол энэ ч дөрө чихэн октургуй махуудын мөн чанартай юм аа. За яг тэрнтэй адилхан бурхны тавьсан ерөөд гэдэг бол ийм гайхамштай. Би эдгээр бүгдийг ойлгосон шүү. Жишээд одоо бүхэл бурхтын ерөөл байна. Саманда Бадра бурхны ерөөл, Аминдева бурхны ерөөл, бурхан багшийн альцсан толон сайхан ерөөлүүд байна. Шантидиогийн альцсан бодсодын ерөөл байна. 10 дугаар бүлэг дээр гардаг. За эдгээр олон бүлгүүдийн ингээ сайн унш. Мөн санжид молом тэргүүд маш олон янзын ерөөлүүд. Эдгээр ерөөлүүдийн цаад утга нь юм бэ хэ? Тэдгээр бурхтууд бүгдээр дээдсүүд бүгдээр Махасатван, Бодисатван бүгдээр энэхүү ерөөлийг аль хэдийн нь тавиад тэрхүү ерөөл нь энэ 5 махотод одоо ч түгээмэл оршиж байгаа юм аа. Энэ гал шороо усхи октргой гэсэн энэ 5 махотод түгээмэл оршиж байгаа. Тэгэхээр тэр түгээмэл оршиж байгаа тэр махот болгонд бид нэр ерөөлийг тавихад нэгсэндээ тэр ерөөлийг энэ хоосон чанарын номын агаар усан тэр октргой махотод тэр ерөөлийг уншаад бид нэр сайн бодож залбирх юм бол энэ нэг бурхтын ерөөлтэй нэг бол нэгддэг юм шүү. Тэгэхээр тэр ерөөл бол хизээч алга болохгүй. Тэр ерөөл бол бүтгэн бас дамжиггүй. Тийм учраас эдгээр болгоно маш сайн ойлгох хэрэгтэй. Цаашид бол одоо Сэрхэн маа гэдэг ном байгаа. Нус тарны ёсны 7 гишүүнд залбирал. Нус тарны ёсны 7 гишүүнд залбирал ёроод гэж байдаг. Түүн дээр айлтсан байгаа. Би гэсэн ухамсарыг эдийгээр атмын бөмбөгөө цөмийн зэвсэг дэлбэрсэн ч би гэсэн ухамсар бид барьдаг энэ атхаг бодлыг эвдэж чаддгүй маа гэж. Нэгсэндээ тэр би гэсэн бодол гэжний атмын бөмбөг өөрийн би хичнээн хомхийн тоос бол задарсан ч эсвэл бүр шатаад үгүй бол нүс болсон ч гэсэн би гэсэн бодол хэвэрэл байгаад байдаг. Харин би гэсэн бодлыг яаж ариусгадгүй гэхээр энэ гайхамштай бурхтын ерөөл тавьсантай ижилхэн бид ч гэсэн өргөж энэ махамудрын ерөөл ялангуяа махамудрын соёлыг тавих юм хөө залбирал солидог гэж нэрлэдэг 5 гишүүнд махамудрын солидог гихмислэн эдгээр номын утгыг маш сайн гүнзгий ухаараа. Тэгээд ерөөлөө маш сайн ариу сэтгэлээр тавина. Ингэж л удаан хугацаанд бэлсгэж чадвал удаан хугацаанд анхааран авлага болгож чадах юм бол бэлсгэж чадах юм бол энэ номын цаад утгыг ойлгох болно. Энэний цаад утгын 5 гишүүнд махамудра эсвэл 5 мөрт махамудра гэж таван энэ гишүүнд махамудра гэдэг нь утга нь юу юм бэ гэхээр энэ 5 махуудыг хэлээд байгаа юм. Гал шороо усхи октургүй гэсэн 5 махуудад бүгдэнд нь махамудра оршиж байгаа шүү.
Бүгдэнд нь миний өөрийн сэтгэл түгээмэл байгаа. Хамаг амтны сэтгэлч түгээмэл байгаа шүү. Тэгэл ёки буюу одоо эгүүцэр маань нэг бол яг энэ мэдчлэн бислгаад энэхүү бислгалыг үнэхээр тэр өөрийнхөө ухаарсан тэр сэтгэлээрээ ухаарсан тэр сайхан гайхамштай бэлэг бэлгүүнээр бүгдийг нь үсгэн буулгасан, үгэн буулгасан ингэснээр энэ гайхамшигтай Махамудрын соёрхол ном одоо бидний гард хүрч ирчээ. Энэ цаг үеийг тоолон бидэнд энэ гайхамшигтай ном одоо хүртэл бидэнд ойлгоход, ухаарахад их ойрхон, хялбархан гарын явлага болон энэ цаг үеийг хүртэл ирсэн байна. Тэр бид эдгээрийн цаад утгыг нь олох хэрэгтэй. Тэгээд таван гишүүд Махамудрын соёрхол гэдэг нь юм бэ гэхэд цаанаа бол бас их ерөөл байгаа шүү. Тэр ерөөдийн хүч гэдэг нь цаанаа бидний бурхны бидгүнтэй нэг юм шүү гэдэг ухааруулж өгч байгаа. За мөн худаг сайн явдлын ерөөл буюу тэр худаг сайн ерөөл дээр байгаа тэр хүч гэж байна. Хязгааргүй оршиж байгаа тэр огторгуй сацуу хүч, олон янзын хүчүүдийг альцсан байгаа ялангуяа санжид молом номон дээр. За тэгэхээр тэр олон хүч дотроос энэ таван махбодд тэдгээр бурхтын хүч оршиж байгаа маа. Бурхтын гайхамшигтай тэр ерөөлийн хүч оршиж байгаа маа. Хэрвээ бидний өөрсдийнхөө сэтгэлийг яг энэ мэд тийм ээ маш сайхан таван энэ махбодд миний бүх сэтгэл түгж байгаа юм шүү гэдгийг ойлгоод тэгээ сэтгэлээ их нээлттэй болгож чадвал бидэнд өөр янз бүрийн одоо тэгжл ухаарч чадах юм бол бидний өөртөө барих мунхаг бодол, өөрийгөө үнэхээр би гэж бодсон бодол маань аянда задран үг болно. Таван махбод шингэх болно. Тэгээ бурхан багш бол айлцсан байгаа. Хилэнцгийг буйныг хөдөлчүүлэх болон хураах хэрэгтэй. Өөрийнхөө сэтгэлийг угаад намхруул. Энэ нь бурханы шимон гэж айлцсан байдаг. Тэгэхээр бурхан багш бол эдгээр бүгдийг ухаарад эцсийн мөнжнөөс та зовлон гэдэг чинь юунаас бий болт юм бэ гэхээр өөрчлөнсөн бодол хэдий хэр удаан оршин төдий ч нэ тэр цаг хугацаа хүртэл зовлон оршисаар болно. Харин эсэргээр өөрт шунсан бодол хэдий ч нэ эрт задарна. Энэ таван гишүүн буюу одоо таван гишүүн Махамудрын ном соёрхол тавих энэ номыг ухаараад миний өөрөө өөрт бодох бодол гэдэг маань би гэдэг маань угаасаа задраад таван махбодд бүгдэнд нь түгээмэл шингэчих юм бол миний өөрийн сэтгэл маш сайхан түгээмэл болно. За тэгээ бид эдгээр бүгдийг ухаархын тулд анханд насэр их нэгүсэнгүй сэтгэл хэрэгтэй. Тэгээ нэгүсэнгүй сэтгэл гэдэг нь цаа дутм юм бэхэд энэ 6 зүйлийн амтны зовлон болгоныг өөрийнхөө сэтгэлд бислгалдаа маш сайн ойртуулна. Жишээлбэл тамийн зовлонгийн амтны халуун хөдний зовлон, бэрдийн өсөхийн зовлон, адгуусны тэнгийн бол хэлгий болон тэнгийн зовлон, мунхгийн зовлон, хүмүүний төрлийн дөрвөн зовлон байна. Гих мэтлэн эдгээр зовлон бүхний бүгдийнхээ жинхэнэ өөрийнхөө биерүүг би одоо энийг амсуул яах вэ гэсэн бодлыг маш сайн сэн бислэх хэрэгтэй. А тийм бол энэ 6 зүйлийн амтан болгоны зовлонг өөрийнхөө сэтгэлийн угаасаа язгуураасаа мэдрэх болно. Өөрийн биеэрээ мэдрэх болно. А тэгж мэдрээд ирэхэд нээрээ миний өөрийн сэтгэл чигсэндээ 6 зүйлийн хамаг амтанд бас түгээмэл байдаг юм байна шүү гэдгийг ухаарна. Тэгэхээр амтан болгонд өөр өөрсдийнх нь үүлийн үр тохирсон зовлонгууд байдаг юм аа.
Тэрний юу таадах юм бэ гэхээр тэр нь орчлонгийн зовлонгийн далаад өөр өөрсдийн сал онгоцоор сэлж яваатай л адилхан. А тэрхүү сал онгоц уу юу? Тэр хөлөг онгоц. А хэдий ч нэ хурдан түргэн эрэг дээр бум, эрэг дээр хурчин, хуурай газрыг олж авчин зогсон. А тэр цаг бид н аврагдах болно. Тэрнтэй адилхан Нирваны төвд хүрэхэд бид н урт замыг туулах, богн замыг туулах маш хялбар аргаар тэр орчлонгийн зовлонгийн далайг туулах гэх мэт эдгээр бүхэн булган юунтэй холбоотой вэ гэхээр цаад амтны үүлийн үртэй холбоотой. Тэр үүлийн үрд тохирсон зовлонгуудыг бид нэр өөр өөртөө таарсан зовлонг авсан байгаа шүү. Тэр зовлонг эдлээд байгаа шүү тийм ээ. Ягаад гэвэл тэр өөр өөртөө таарсан тэр урд үүлийн үнээсээ шалтгаалсан тэр биеийг л авчаад байгаа. Тэгэд энэ биетэй хамааралтай тэр зовлонг бидний ингээд эдлээд байгаа маа. Тэгэхээр эдгээр бүгдийн цаанд утга нь юм бэ гэхээр энэхүү таван гишүүнд маха модрын сойрхлын цаад утга нь энэ зургаан зүйлийн хамаг амтнд миний өрийн сэтгэл хэдий ч нэ их түгэж чадна. Хэдий ч нэ тэдгэрийн зовлон арилгахыг хүсэж үнхээрийн тэр өөрийн үндсэндх зовлон, бусдын үндсэндх зовлон хоёрыг хоёуланг нь барахыг хүсэж байгаа. Тэр гайхамшигтай тэр их хөдөлгөөнтний зам мөр их хөдөлгөөнтний сэтгэлийг үүсгэх нь, ингэж бодис сэтгэлийг үүсгэх нь тэр хэмжээгээр бид маш түргэн нирваны орнд маш түргэн гэрлийн утгыг олох нь дамжиггүй мөн бодичита аватара буюу жонжуг цаваа гэж нэм байгаа. Тэгээ бодисатын явдалд орох уу нэм байгаа. За эдгээр нам бол 10 бүлэг нам байгаа. Тэгээ гих мишин эдгээр намууд маш сайн ухаарах хэрэгтэй юм аа. Ойлгох хэрэгтэй юм аа. А тэр мишин эдгээр намуудыг маш сайн ойлгоход бас эдгээр номодыг ингээд үг болгоны, өгүүлбэр болгоны, тэр утга болгоны, бүлэг болгоны сайн дадуулах юм бол а тэр хэмжээгээр биднээсийн өрийн сэтгэл энэ 6 зүйлийн хамаг амтны зовлонгийн өнөхөө цаад мэдрэмж бидэнд урд төрөд а тэр зовлонгийн арилгах гэсэн сэтгэл төрн. Тэгээд тэр бодисдын бяклт орох уу гэдэг ном одоо тэр 10 дахь бүлэг дээр нь бол тэр ерөөл байгаа бодисдын ерөөл. А тэр ёроолын хүч гэдэг бол гайхамшигтай. Тэгээ эцэсдээ тэр ёроолын хүчээр их болсон хамаг амтэн бурхны утгыг олох нь дамжиггүй. А түүний тулд ч гэсэндээ би өөрөөр бурхны утгыг бол эдгээр олон амтныг би зовлон бас нь ангижруулж чаднаа. За ламбуга та сонсож байгаа шууд орчуулга яваараа энд компьютер унтраад би утсаар давхар орчлоо. Рестарт хийж байгаа аль дээрээ сонсоод шууд орчуулга явжаар.
ci bo yu bi shi la de ti ne ran de song da de ro so cha ti ti ba e ba ha ko ne ti cho cho lo ge da o ta ne ge da wo ni de me de ro de ko ko ge se ma ma da ji le ti so so do so cha de ko be sa kai ge ti de le ti de cho wa ka yin we da ji de mo tu wa da ji da tu wa da ji le ti de ran so ji jo le da sang ji ji jo de da ne ji ji ni ge ge me ge 이제도게 뭐아시바티 도로가 보면서 보고 타는 나보고 나왔다고 요래 아주 그러니까 오스톤들이 델티들이 사실 뭐나한테 뜨다 아주 그러니까 보고 제대 드리고 소리 드리고 타서 소음을 이제 들리 뭐나한테 이제 좀 쓰는데 또 내려서 뭐나한테 뭐 어디 어디 다들 이해가 잖아 드리는 것도 들 뭐나한테 그냥 좀 쳐야 돼 그래서 노자를 다 잡고 좋아가 뭐나 가야 돌아 또 산이 지금 よくまつりそうじゃもらまごいもらちっともかれおたさんばでみけてじゅだんじじじぬげじてらえさらごぼつのじゅせいとがしわらなんでさんばでみけてもごごいてじゅらえもあてじょじやのもあしわてんこのがたんだばなそうよれときじもあとごいもあてたぶんちょもじゅげたかれりたさまひんじれし で、さっきのことで、もうちょっと忙しいよね。で、単調よりらそうせ、でも、でも、これもそうよね。え、でも、これさまもあれ、いや、で、下手にそうなんて、それでもしばらく下手で。ペイボーさんのさばさもて、パロポルピの第3次単語をよれ。で、もうちょっとあれで、その、て、箱これて。 아두라바카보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 
гэж ярив.
Заа тийм энэ хөө таван махбодд одоо яаж ингэж сэтгэл төгж байна гэдгийг тайлбарлахад ялангуяа зогчингийн номонд айлсан байгаа. Зогчин буюу их төгсгэлийн номонд тоглийн бас бол гэж байдаг. Тодгал буюу энийг нэвтрэн өнгөрүүлэх эсвэл одоо аслан өнгөрүүлэх гэж энэ бисгал байгаа. Энэ дээр юу вэ гэхээр өөрийн сэтгэлийн уг бисгалын туршлага тэр амсуур буюу амслаг тэрхүү бислэглийг үнэхээр мистер бислэглийн үчээ сэтгэлд ямар бодол орж ирэв тэр бодлогын болгоныг өөрийн сэтгэлийн уг ригба буюу уг язгуураас алслан өнгөрүүлэх гэсэн ийм утгатай бислэг байна. За дэг бодсод 35 гараа явуулахч бас айлцсан байдаг. Even if there is grasping in the mind, these visions still manifest. But the real benefit of the Togal practice arises. That would be the third option. You make it. But something, question don't get answered. How are you doing? How are you doing after you've seen it? Which eating holding? Third, do you have to go on? How is it? That thing, yes, you must hear him. Which thing is sitting less hard to go. А сэтгэл нь угаас сэтгэлийн туурилаас тусдаа чанартай юм аа. Юмс хэрхэн оршихыг оног таньснаар үзэг сэтгэл хоёрыг үнэнд үл баримтлах нь бодисдын нэгэн гарын авлага мөн гэсэн байгаа. За тэгвэл тэрний цаад утга юу юм бэ гэхээр миний тэр угийн тэр асар ариун сэтгэл болсон тугил буюу одоо тэр аслан өнгөрүүлэх бислэг өөрийнх нь ригба буюу тэг уг язгуур дээр сэтгэл дээр оршиж байгаа тэр нөр асар ариун дунглаа оршиж байгаа гэсэн үг. Тэрхүү асар ариунд юу үзэгдэн тэр бүхэн бодит бус юм а гэсэн үг. Замун дээрээс миний өөрийн багш болсон Кимбо Мүнсэл багш маань айлдсан байдаг. За тэр Кимбо Мүнсэл багш маань одоо зөгчүүд гэж бас зөгчингийн нэг мислэлд тэрчүүд буюу одоо тас завчих гэсэн мислэл байна. Тэр нь юу гэсэн үг гэхээр эцсийн мөн чанартаа юу ямар нэгэн бодол сэтгэлд орж ирж байгаа бол тэр бодлыг шууд тасал гэж. А тэр таслангууд дараагийн бодол орж ирэхин хооронд тэрхүү хоосон орон зай бол асар тунгалаг өөрийн уг язгуур ригба юм аа. А тэрхүү ригбагаар яаж нэхэхээр юу гэсэн үг гэхээр зэрэг хоёр барьсан бодол эцсийн мөн чанартаа өөрийн ухамсар байдаг. Ухамсараас ухамсар буюу тэр их асар ариун хоёр барьсан бодол үгүй болтгоо гэсэн үг. За тиний цаад утга нь юм бэ гэхээр зэрэг би гэж бодох, бусад гэж бодох энэ хоёр барьсан бодол эндүрл байдаг учраас тэр эндүрлийг шууд тас завчж байгаа юм аа. Тас завчингууд тэр нь юм бэ гэхээр өөрөнд ригба болчих жоо. Өөрөнд ригба уу? Өөрийн уг ухамсар асар ариун тэр октогоо мэд чанар хоосон чанартай сэтгэлд эргээд эдгээр бүгд хоосон болж үгүй болно гэсэн үг. За тэр мэтлэн ингэ бодоход юу гэсэн үг гэхээр их ас хязгаар амтан болгоныг октогоо төгөөмөл амтан болгонд төгж байгаа тэр өөрөнд бодис сэтгэлийн хүч гэдэг бол өөрөө түгээмэл чанартай. Тэрхүү түгээмэл чанараас юу үүсдэг гэхээр их бэлэг бэлгүү. За ингэж их бэлэг бэлгүүндээр намши буюу энгийн ухамсарыг энгийн ухамсарыг бид маш мэгэн арга намши тэглий болгож байгаа. Дусал буюу их бэлэг бэлгүүний гэрэл гээ. А тэгэхээр тэрний яаж юу болж байгаа нэхэр хязгаар юу их нэгөөсөнгөө сэтгэл өөрөө аянда бидний маш их ухаантай бэлэг ухаантай болгож өгдөг. А тэгэхээр бэлэг ухаан өөрөө нэгөөсөнгөө сэтгэлийн үр дүн юм аа. Тэрний шимэн юм аа. А тэр их нэгөөсөнгөө сэтгэл нь их бэлэг бэлгөөний уг суур язгуур хөрөнгөн юм аа. Тэгэхээр ингээд бодоод сайн бодохоор зэрэг бид нэг мөнхөг бол эцсийн мөн чанартаа
бидний өөрт барих бодлыг улам их царцуу, хөлдөнг, хөдөлгөөнгүй болгож өгдөг. Эсвэл тэр юу гэмдэ тэр мухаг баригдсан бодлоош бодол байгаад л бид тэр гэрэл хийгээ харж чаддаг. Өөр нь ригбак буюу жинхэнэ яц ухамсарыг харж чаддаг. Харин мухаг хэдий ч нэ арилн төдий ч нэ их гэрэл хийгээ улам тодорхой болно. Хэдийгээр бидний сансарт байгаа ч гэсэндэ тэрхүү одоо энэ бидэрт ойрхон байгаа бүхэл ахトゥ хамаатан сад найс нөхөд энэ улс орны сайхан оршихуй эдгээр бүгд инх тайван байдал эдгээр бүгд юу юм бэ гэхээр юусо буй юм аа тэр сайхан буйны хүчээ мөн урд тавьсан олон төрлүүдэд тавьсан ерөөл энэ төрлүүдэд тавьсан их ерөөлийн хүчээр бид нийтэр амгалан тайван орших боломжтой юм шүү. Тэгэхээр тэр нь юу гэсэн үг вэ гэхээр бид бие биенээ л хайрлах хэрэгтэй. Бие биендээ илүү их нэгүсэн гүсдгээр хандах хэрэгтэй. Тэгж чадах юм бол бидний оршихуй өрөө эв найрамдалтай болно. Их сайхан амгалантай болно. Нэгсэндээ төв түнжинтэй болно. Тэр эв түнжин гэдэг чинь өөрөө юу бий болгож чинь гэхээр амгалан бий болгодог. Тэгэхээр тэрний цаад утга нь юу юм бэ гэхээр бид ерөөл маш сайн тавих хэрэгтэй. Ерөөлөөс гадна бас бид үргэлжийн зориулга тавьж байгаа хэрэгтэй. Ашид ото Дэмчиг бурхны бясалгалын ном, Дэмчигийн бүтээлийн арга номнуудад хяалтсан байдаг. Тэрхүү таантрын номонд хоёрт барих бодол эцсийн мөн чанартай арга билгээ ариусдгаа гэж. За тэгэхээр арга бидгээр яаж ариусдгүй гэхээр дэмчиг буюу одоо дээд амгалангаар ариусдаг юм аа. Яаж дээд амгалан төрдөг юм бэ гэхээр хязгааргүй их нэг үсэнгүй сэтгэлээр тэр амгалан төрдөг. Бид өөрөө тэр амгалан яаж бий болгох юм гэхээр өөрийн бие болон хэл хоёроо бие хэл хоёроо анхнтан үргэлжид нэг үсэнгүй сэтгэлд зориулах хэрэгтэй. Би яриач гэсэн бай. Майныг уншдаг эсвэл мөргөлийг хийдэг эсвэл амт нь тусалдаг ч юм уу те биеэр тусалдаг. За мөн хилээр болохоор дандаа сайныг өгүүлдэг мөн ерөөлийг тавьдаг. Гэхмэслэн энэ мэдчилэн бие хилний үүдээ маш зөв зоригтой тэр аяндаа сэтгэлийн үйлч гэсэн те амглан болно. Тэгтээ тэр сэтгэл гэдэг маань өөрө урд нь ч байсан дунд нь ч байх болно мөн адагт нь ч байх болно гэж. Тэр буйныг үйлдэхин өмнөх урд бэлтгэлд ч тэр нэг үсэнгүй сэтгэл анхнд нь сайн сэтгэлээр өдөөгдөх ёстой. Тэр сайн сэтгэл дунд нь ч алт мэд тунгалаг байх ёстой. Бас их ариун байх ёстой. Дараа нь эцэст нь тэр ерөө тавих та. Ялангуяа ямар нэгэн буйныг хийж байгаа бол дандаа ерөөх хэрэгтэй. Тэр ерөөс маань хэн зоригдох юм бэ гэхэд 6 зүйлийн хамаг амтны уг язгуурыг ариусгах махамудрын сэтгэлд уусгах мөн махамудрыг сэтгэлийг танихад зориулж хэвстэй юм аа. За тэгэхээр бид нар сайн бодоод үзэх юм бол одоо мунхаг буюу юмыг мэдхгүй байгаа чанар гэдэг нь адгуустай ажиллах юм аа. Жишээд бид нар хүний төрлийг авсан ч гэсэндээ эдгээр дээдийн номыг ухаарахгүй бол мунхаг хэвээрэд байх болно. Харин дээдийн номыг ухаарах ядуу энэ өөрөө сэтгэлийн үг язгуур бүхэн түгээмэл орчдөг юм шүү гэдгийг ухаараад ирэхэд сая их нэгүсэнгүй сэтгэл төрн тэр нэгүсэнгүй сэтгэлийн хүчээр нөгөө адгуус мэд мунхаг байдал мөн мунхаг сэтгэл маань өөрөө баг багаар гэгэрд юм аа. Боловсрд юм аа. Тэгэхээр мунхагыг яаж үгүй болгох вэ гэхээр зэрэг боловсруулаад бий болгоно. Ямар боловсрол вэ гэхээр сэтгэлийн боловсрол. Тэр сэтгэл нь юунд дээр боловсрох ёстой юм бэ гэхээр асар их нэгүсэнгүй сэтгэл. Тэгэхээр бид нэр зүгээр одоо хүмүүстэй ч юм уу бусадтай харьцаханд бол эхлээд бид нар яах ёстой вэ? Бие биенээ харах ч гэдэг юм уу эсвэл одоо холоос мэдрэх байдаг. Дараа нь бие нь одоо харах ч гэдэг юм те. Түүний дараад нь үг хэлж ярилцсан. Ярилцахад хамгийн гол нь үг гэдэг нь өөрөө асар хүчтэй. Бидний амаас гарч байгаа энэ
гарчраа энэ үг гэдэг бол маш их утгатай байх юм бол ялангуяа их нэгөө сүмгүүс сэтгэлтэй бусдыг хүндэлсэн хайрсан энерсэн ялангуяа эв түнжинтэй байхад зоригдсон ийм үгийг өгүүлчил чадах юм бол аянда дайсан гэдэг байх болно. Жишээлбэл одоо бид нар энэ замбуутад маш их сайхан ерөөлийн цаг үе байдаг. Саяхан бид бас Монгол Чембер жимээ буюу одоо цагаан сарын их ерөөл хурлаа мөн бусад олон шашны одоо урсгалынхан гэлэг ерөөл, гэлэг багийн ясны ерөөл, гарчд ба ерөөл, нимаа ерөөл, сачаба ерөөл гих мэтлэн маш их олон ерөөлийг тавьдаг. Зунч болдог, өвөлч болдог тийм ээ. Намарч болдог, хаварч болдог гих мэтлэн энэ их ерөөл гэдэг бол өөр асар хүчтэй юм аа. Тэр за тий урт цагт болохоор зэрэг адуг лава гэдэг энэ цагаан орхимжтой хам нутгийн тэр тэр харин ург гэж нэрлэж байгаа тэр дээд ургийн тэр хүмүүсээр дамжсан энэ энэ дамжлагын дээд энэ дам болох одоо Сужил Рэмбучи болон Шамбар Рэмбучи энэ дээдсүүд бол энэ гарч идэв ёролыг гарч идэв молом гэж нэрлэдэг энэ гарч ирэхдээ анх үүсгэсэн байдаг. За энэ бол одоо маш олон 100 жилийн өмнөөс энэ ерөөлийг одоо хүртэл тавьсаар байна. Жишээлбэл бэрэн гарч ирсэн ном ерөөл бол одоо бараг 800 жилийн түүх уламжлалтай. Тэгэхээр энэ олон жил, олон 100 жилийн тавьсан ерөөл одоо хүртэл хүчтэй хിവэр байгаа маа. А энэ хүү ерөөлийг бид нэ одоо ч гэсэндээ улам арилжуулах юм бол хожим ирээдүй цагийн бурхан болох олон бодлогуудад асар тусыг хүргэх юм аа. Тэгэхээр бидний бас ирээдүй цагаа үргэлж бодож явах хэрэгтэй. Тэгэхээр ерөөл гэдэг нь юу юм бэ гэхээр зэрэг бидний хамгийн анхнд буян сансан сэтгэлээс бий болдгийг шүү. Бусдыг хайрласан, энерсэн, бусдад буяныг санаж байгаа тэр их заахан ариун сэтгэл гэдэг бол өөрөө асар дээд ерөөлийн анхны суурь болдог. А тэр буян сансан сэтгэл гэдэг маань өөрөө хязгааргүй их буянтай юм аа. Тэр буян бол алга болохгүй ээ. Sınavçı bakanı, kundi kuyucu sayıgı asılığı, kundi yığanı sınavı gözü kazakar yori, sınavla sınavı yemba şiğ yomayın. Sadi madu hakkı yomayın. Sadi hakkı sınavı şibacı da samtı reyba var yeşi. Sama semi ve sambanı reyba yenge. Diyeki lüvanı çeşe sınavı var yeşi. Diş gayi. O, sindiğin kuamini. 日里三季一晚了，就在那罗尔中参谋就同我的家里，哪里个嘞？这几天是我们的，点着军人买的烤的鱼，你那个满汤啊，地主的这大年你这吃当做把军人，这说那满意不觉得家里，哪里个嘞？大地里这边牛毛这里，他们说那满意不觉得，我这罗尔说那么些话的，他们那晚没干的这些有吗嘞？ Tutusok çağına devara kalı yori. Çem de yori zor deva goa da dugeye mi goa çoğu var. Yani çoğu dugeye deva zi goğuna deva ki geçip hadi. Deva ki deva cesar deva çoğu nasıl zangri kamsınla kamsın seçtiğin adını deva ki geçip masa yorlar. Çem de yori da de yori de da de inyam de da zifin londeri da samtereyiz. Devir deli sonu leka sava sama tutak çoğu var.
диван дээр диван юус. Тэр кава кава дөө. Тэр кава кава дөө. Оо, цаги чуулан тамчин надэр. Ганги шивэ. Намадын ди мацобе болран ийг сэгэл пиэл цава. Жэ э цэн ди ориан ко дэв жэс лоо ёри. Бэн доо нэ тэн та ни машан чатри ёри. Дэртиг ни мо кван ги ёри зог дэ тэг раахи ла ээгэрэ. Хо том байин би ба. Тэ том байин би раахи ла нигэ дэ рамжи ё баин дэ. Цэн ди дэртиг ни мо ням дэ ёри. Ни ловэ мэ чо дан ди гэ дэмэ тэ ти. ཁྱི་གི་གི་ལ་ཆ་ཨོ་ད་ཅི་གི་ནི་དེ་ད་སོང་ད་ཅི་ལ་ད་ཅི་ཆ་ཨིན་ཏེ་སོ་ལ་མ་ཇོ་མ་ཨིན་པ་བེན་ན་ཨོ་མི་རེ་དུ་ཆུ་གསོ་ན་དེ་ཁ་སལ་ལོ་མ་པེ་སྟེ་རོ་ཆ་ལ་དེ་བེ་དེ་ཐམ་ཅི་ལ་དེ་ཆ་ཐ་སུན་ན་མ་ཇོ་ཡེ་སི་དེ་སེམ་གི་ལུ་ཟོ་ནི་ཨོ་ཁྱི་གི་ལ་དེ་ནི་ཨ་ད་ཐ་མ་ཟོ་མ་བ་ཤ་ཅི་པ་ན་ ཁོ་ལ་ཏ་པ་ཏོ་ལོ་ཁོ་ཆོ་སུང་གི་སམ་ཅེ་ཏི་མ་ཆོ་སུང་གི་སམ་ཅེ་ཏི་ཅི་ཅི་དོ་སེམ་ཅི་པ་སི་མ་ན་དེ་སེལ་ཆ་ཅི་གི་སམ་ཅེ་ཏི་ནང་གི་དེ་ཁོ་སམ་ཅེ་ཏ་པ་ཏེ་ཆ་ཅི་གི་སམ་ཅེ་ཏི་ཅི་སུ་དེ་སམ་ཅེ་ཏ་པ་ཏེ་ཆ་ཅི་གི་སམ་ཅེ་ཏི་ཅི་སུ་དེ་སམ་ཅེ་ཏ་པ་ཏེ་ཆ་ཅི་གི་སམ་ཅེ་ཏི་ཅི་སུ་དེ་སམ་
Zaten bedenin yaş beslenme be, mum be an beslenme dara, ya da mı ya yavranın boyun kesini dara yaş. Zorlu tutuyoruz. Мөн ирээдүйн цагийн бурхтын ирээдүйн өнгөрсөн цагийн бурхтын ирээдүйн одоо цагийн бурхтын ирээдүйн
эдгээр 3 цагийн бурхтын ярил бол хийж гаргүй түгэмэл оршиж байгаа. Тэгэхээр тэрхүү ярилыг бурхан багш анх үнэхээр өөр ухаарсан. Тэгэхээр өөр мэдэрсэн тэрхүү гайхамшигтай мэдрэмж гэдэг маань тэрхүү ухаарл гэдэг маань өөр их болсон хамаг амтны үнхээрийн хайрсан сэтгэлээс төрж байгаа юм аа. За тэгэхээр энэ цагдшгүй асархуй гэдэг юу гэсэн юм бэ гэвэл хамаг амтн амгалан хийгээд амгалангийн шалтгаан зугаа төгөлтөр болтугай гэдэг үг байгаа. За энэ дөрөв цагдшгүй хамгийн анхны дараа асрангуй цагдшгүй. За тэгэхээр асрангуй цагдшгүй бид нар юу яаж ухаарах хэрэгтэй вэ гэхэд нөгөө хичээргүй оршиж байгаа амтн бүхэн гэдэг нь эцсийн мөн чанартай самсараа дүүрэн байна. Энэ самсараа буюу одоо энэ их болсон 6 зүйлийн хамаг амтны энэ оршихууд бол эдгээр амтн бүхэн бүгд дүүрэн байна. За тэгэхээр тэдгээр олон амт яг юунаас болоод энэ 6 зүйлд хуваагдаж тус тусын өөрсдийн үлийн эрхэнд эзэмдүүлэн байна вэ гэхээр мунхагт эзлүүлж байна. Мунхаг гэдэг нь цаана яг юунд оршиж байна гэхээр цаана нөгөө шүтэн барилах 12 шүтэн барилах 12 шүтэн барилахын хамгийн анхных нь юу юм бэ гэвэл мунхаг байдгаа гэсэн. А тэгэхээр тэр мунхаг гэдэг нь цаад ухагдхын юу юм бэ гэхээр зэрэг бидний оюунд тэдгээр 6 зүйлийн хамаг амтны оюунд элдв янзын бодлууд орж ирдэг байгаана. Тэгэхээр тэр олон бодлуудыг эцсийн мөн чанартай юунд барьж юм хэрэг үнэнд барьсан нь өөр анхны мухарл. А тэгэнгүүт түүнээс үүлийн үр үйл бий болж байгаа. Тэгээ үүлийг үлдээд эхлэн тэр үлдэгдэж байгаа нь өөрөө юугаар өдөөгдөж байна гэхээр мухаг буюу эс мэдсэн сэтгэл. Яг мунхаг гэдгийн цаана юу юм бэ гэхээр зэрэг өөрийнхөө язгуурыг танихгүй сэтгэлийг л мунхаг гэдэг. Өөрийнхөө язгуурыг бурхан гэж танихгүй тэр сэтгэл хэдий ч нэ удаан хугацаанд оршин төдий ч нэ бид эндүрсэн хിവэр байх болно шүү. А тийм ч учраас биднээсийн одоо тэр дөрвөн цаг шүү гэж уншиж байгаа тийм ээ бурхан багшийн альцсан хамаг амтн амгалан хийгээд амгалангийн шалтгаан дуга төгөлдөр болтугай гэдгийн цаад утга нь юм бэ гэхээр нөгөө сэтгэлийг хэлж байгаа. Сэтгэл амгалантай байхын тулд шалтгаантай байх хэрэгтэй. Тэр шалтгаан нь юм бэ гэхээр зэрэг эдгээр бодол орж ирж байгаа элдвийн янзын бодол бүхэн энэ 6 зүйлийн хамаг амтнд орж ирж байгаа бодол бүхэн эцсийн мөн чанартай бүгд амгалангийн шалтгаан болох болтугай гэж бодож байгаа. Нэгдүгээр зүйл бол нөгөө утгандаа бол тэр бодлууд нь өөрө дармака юм аа. Сайнч бодол, мууч бодол аль бурхны бодол юм аа. Яагад гэвэл тэр юрөөл нь юу юм бэ гэхээр зэрэг энэ бидний өөрсдийн зүгээс тавьж байгаа. Тэр дөрвөн цаг шүүгийн хамгийн анхны цаг шүүгүүр болох хамаг амтан амгалан төгөлдөр болно гэдэг нь юу юм бэ гэхээр маха мудра. Мөн төгөлдөр болно гэдэг маань юу хэлээд байна гэхээр хязгааргүй асрангуй сэтгэл юм. Тэр асрангуй сэтгэл нь 6 зүйлийн хамаг амтан түгээмэл хүрч байгаа юм аа. А тэр хүрч байгаа тэр бодол миний өөрийн бислэлээр одоо бодож байгаа тэр бодол. Үнэхээр амаараа хилж байгаа тэр юрөөл тэр сэтгэл гур эдгээр бүгд яг нэг болоод ирэхээр тэндээс үнэхээр амгалан бий болно. Яг юу таадах юм бэ гэхээр зин бидний жишээлбэл нэгэн тийм эрдний чулуу зүгээр нэг чулуу байгалийн зүгээр нэг чулуу геологийн ч юм уу тий үүднээс наваад үсэх юм бол тэр чулуун дотор маш олон янзын эрдсүүд байгаа. Тэр эрдс болгоны цаана заримд нь алтны судал, заримд нь ман, заримд нь тан, заримд нь оюу, заримд нь зис, заримд нь молибдин гих мэтлэн асар олон эрдсүүд энэ ганцхан чулуунд эсвэл одоо хэсэг чулуун хаданд оршисоор байдаг шүү. Тэгээ тэрний цаад утга нь юу юм бэ гэхээр зэрэг хамаг амтны сэтгэлийн уг язгуур нь
Ам татагада гарба гэж нэрлэж байгаа. Санскритээр а төвдөр дэвшиг нэм, дэвшин шиг нэм бо. А монголоор орчуулах юм бол хамаг амтны уг язгуур сэтгэлд нь түүнчлэн заларсан бурхан бүгдийн шин байгаа маа гэж. Тэр энэ цаад утга юу юм бэ гэхээр зэрэг хамаг амтэн одоо биш юм а ирээдүйн цаг ч гэсэн бурхан болох нь дамжиггүй. Мөн өмнө нь ч гэсэн орж исэн амтэн бодгол бүхэн өмнө биднээс өмнө аль эдийн бурхан болох гээгэрч юм аа. Бид ч гэсэндээ тэр замаар явж байгаа юм аа. Ирээдүйн сэгийн амтэн бүхэн ч бас энэ бурханы замаар орж бурхан багшийн наагсан энэ гайхамшигтай дээдийн нам сургаалыг ухаарснаар гээгэрх нь бас дамжиггүй юм аа. Тэгвэл тэрнтэй адилхан ерөөсөө бидний биеийн сэтгэл гурваараа үргэлжид их болсон хамаг амтэнд амгалан жаргалан хүсэх, амгалан жаргалан жүрөх ялангуяа хамаг амтны бурхан болох болтугай гэсэн дээр бодис сэтгэлийн ерөөлийг тавьж байгаа нь хамгийн чухал аа. Тэмчсээс анханд нь бурхан дор итгэмөө, ном дор итгэмөө, ховор дор итгэмөө гэсэн гурван ерөөл гурван итгэлийг уншдаг. За эдгээр бүгдийн цаад утга нь бол нөгөө лам багш болдог юм аа. Ашид лам багшид энэ бурханы ширдэм, бурханыч айлдвар зарлаг, хуврын чуулганы гайхамшигтай хүч бүгд багшнаас оршиж байгаа юм аа. Тэр эдгээр олон дээдс багш нар бүгдээрээ бодит бурхан Будда юм аа. Тэгэхээр энэ мэтлэн бодож бяцлах чадах юм бол бид нар бурханы сэтгэл, бурханы гайхамшигтай асрал нэгүсэлийн хүчинд багтах ёстой. Тэр гайхамшигтай асрал нэгүсэлийн тэр хайр энергийн шимийг бид хүртэх боломжтой. Тусыг нь бас хүртэх боломжтой. Тэгэхээр ингээд сайн бодгорч бид нар өөрснөө эхлээд өөрсдөө амгалан бүтээж чадах юм бол бусдын амгалан гэж бас бүтээж чадна. Өөрийнхөө амгалан бүтээж чадаагүй бодгол хүмүүн аль нь ч бусдын амгалан бүтээхэд хэцүү шүү дээ. Тийм ч учраас бурхан багш гэсэндээ анханд нь төгс гэгэрлийн ухтыг олно гэдэг нь өөрөө үнэхээр эдгээр гайхамшигтай чанарыг таньсан учраас дараа нь бусдад энэхүү номоо ганжуур данжуур бусад одоо гайхамшигтай шүтэн номуудад тэмдэгдэн үлдээж одоо нэгснэ тэр номуудыг айлдсан тэр айлдвар сургаалыг хожимын олон шавнарын үсгэнд буулгаад ингээд сайхан зарилгын хурангуй шастрын хурангуй гэх мэт эдгээр олон бот ном судрууд бидний үеиг хүртэл одоо ирчээ. Тэгээ бид нар сайн бодохдоо сансар болон нирвана аль аль нь юунаас бүтдэг гэхэд шалтгаанаас бүтдэг юм аа. Тэр тэндээс юу гэсэн үг вэ гэхээр зэг амглан хийгээд амглангийн шалтгаан дугаад төлөвлөр утга байдаг. Сансар ч гэсэн урд шалтгаанаас бий болсон. А нирвана ч гэсэн нэ бас шалтгаанаас бүтэн бүтэн дамжиггүй. Тэгэхээр вэ сансар үнэхээр шалтгаанаас бүтэж үүлийн үрийн амтны үүлийн үрээс бүтсэн үнэн юм бол нирван ч гэсэн дэ бидний энэ ерөөлийн хүч буян хүчээр бүтгэн дамжиггүй. Тэгэхээр бид нар сайн бодох юм бол бүх зовлон гэдэг бол үнэндээ илт мэт юм аа. Бүх зовлон гэдэг бол үстэй эндүрл юм аа. Мөнх ус юм аа. Зовлон гэдэг нь өөрөө цаа чанар аа. Үнэхээр оршдог юм аа гэдгийг сайн ухаарах хэрэгтэй. Харин тэр зовлонгийн оронд бид нар үргэлжид буян хийх хэрэгтэй. Тэрхүү буян гэдэг нь ерөөсөө өөрийнхөө үнэхүү зүрхний угасаа үнэхээр их болсон хамаг амтны тусыг бүтээе гэсэн амханд нь асархуй сэтгэл, хайрын сэтгэл, дараа нь энэрхүү сэтгэл, дараа нь бодийн сэтгэл. Гэгмэшлэн эдгээр нь бод сэтгэлийн хүчээр тэгэхээр тэрхүү сэтгэлээр бид нар үргэлж буян хийх хэрэгтэй. Жишээлбэл бид нар хамгийн үнэтэй алт ч юм уу, эрдэнэ ч юм уу, хамгийн үнэтэй эдлэлийг өөрийнхөө үрч ба шүнхэндээ ч юм уу тийм ээ. Эсвэл цүнх савандаа хийчихээ. Ингээд явж байгаа юм бол тэрийг алдахгүй гэж хичээн шүү дээ. Яагаад гэвэл тэр чинь үнэтэй учраас. Тэрнтэй адилхан бид нар тэрхүү бод сэтгэлийг алдахгүй байж явах юм бол энэ төрөл арилжсан ч гэсэн дараагийн төрөл
тэрхүү гайхамштай бодис сэтгэл нэг үсэнгүү сэтгэл үргэлжилсээр байх болно. Түүнийг л одоо гайхамштай ерөөл гэж нэрлэж байгаа. Түүнийг л одоо зориулах уу ерөөл гэж нэрлэж байгаа маа. Тийм учраас тэгэхээр энэ таван гишүүд Махамотрын мотрин энэ хүү соёрхол дээр айдсан байгаа. Үнэхээр бодийн сэтгэл гэдэг бол хязгааргүй их 70 мэт юм аа гэж айлцсан байна. Тэгэхээр тэрхүү бодис сэтгэл гэдэг бол яг тэр 70 мэт, 70 ус ширгэдэгтэй адил маш гүнзгий байдагтай адил маш их их ус тийм ээ хязгааргүй нүд нүд алдам тийм их сайхан хязгааргүй их 70 хязгааргүй тэгж харагдаж байгаа тийм захан харагдахгүй тэрнтэй адилхан яг тийм л бодис сэтгэлийг бид хамтан болгон төрүүлэх хэрэгтэй юм аа. Тэр мэт 70 мэт бодис сэтгэлийг төрүүлж чадах юм бол тэр мэт гайхамштай буйныг ч бас хурааж чадна. Тэгэхээр тэр далаа гэдэг нь юм бэ гэхээр далаа гэдэг нь маань юугаар төлөөлөж байна гэхээр харьцангуй бодис сэтгэлийг далаагаар төлөөлүүлж байгаа. Харин өмнөшгүй бодис сэтгэлийг огтрогоор төлөөлүүлж байгаа юм. За мөн энэ мэтчлэн энэ харьцангуй бодис сэтгэл мөн өмнөшгүй бодис сэтгэлээр үйлдсэн буян бүхнээ нөгөө их усан хамаг амтан зориулна гэдэг нь бид өөрсдийнхөө арайгаа цуглуулсан мөнгө төөрөгч байт юм уу хамгийн үнэтэй эдлэлээ хамгийн найдвартай банкнд хадгалуулж байгаа та адилхан. Тэр өөртөө авч явах юм бол тийм амар тайван ч унтаж чадахгүй шүү дээ. Хинээ хин хаанаас сулгаач авчрах болч гэдэг юм уу эсвэл ямар нэгэн байгалийн гамшиг боллоо ч гэдэг юм уу. Одоо тийм тохиолдолд өөрийнхөө идээ тэрх сайхан үнд эрдний алдах тийм эрсдэл ихтэй шүү дээ. Харин тэрхүү тэр эрсдлийг үгүй болохын тулд бид харин мөнгө хамгийн найдвартай банкнд хадгалуулдагтай адил. Тэр банкнаас дампуурахгүй байдалтай адилхан бид энэхүү гайхамшигтай үйлсэн буян бүхнээ тийм буян бүхнээ болохоор хязгааргүй амтнд хадгалуулж байгаа маа. Тэр хадгалуулна гэдэг маань юу гэсэн үг вэ? Тэр зориулж байгаа юм шүү. Тэр зориулга бол алга болохгүй. За ингээд төр 20 минутын завсарлага авъя. Тэгээ эргээд уулзах ёрол тавья. Умманы бадми хумхри. Умманы бадми хумхри. Умм